Yeah. Шударга ёс гэж чана бэ. Old school flow. We on the mic. Өвөртөсөн гомдлоо та бүхний шиг няслаа. Дүүдөө тэмүүлэг сэтгэлээ хатуушлаараа саагаад өнгөлөг ирээдүйн мөрөөдөд бүрүү бодлоо таслаад өнөөдрөөс өөрөөсөө ирэх нь эрмэлзэл минь батлаад далдалсан хөрөнгөө гадаад руу нисгсэн дарганаар даруухан ард түмэн минь гэж маскчүүдэг гаруудан сэхэнд хэвсэн өвчтөн дэм дамтлаж баяцсан сэхэдэн нэр зүүсэн нухтын ёроолгүй сав дүрээсээ. Хаан байна шударга ёс хавдарсан нүгэл нь хэзээ илрэх бол харамсалсаар хураасан хөрөнгө хамгаалал хагасны өмнө жүжиг тавьж суудаг нь хаанахын ёс вэ? Хаан байна шударга ёс хавдарсан нүгэл нь хэзээ илрэх бол харамсалсаар хураасан хөрөнгө хамгаалал хагасны өмнө жүжиг тавьж суудаг нь хаанахын ёс вэ? Тархийг минь бөглөсөн гомдол бухимдлыг холжтэй тамшигын нийгмийг өөрчлөгдөн гэж итгэхэн татаас нэрээр мөжөө зурсан түшээд муухай чанар тахал шиг амын чүслийг нөрөн дүгөр шахмар санагдлаа. Далдалсан хөрөнгөө гадаадад дарсан лөвөрчд даруухан дүр бүтээж дотроо хор найруулдаг шунаатнууд сэхэнд байгаа хүнд хүртэл эмийг нь тоолж зардаг сэхэд нэртэй эднэр ёс сүр тоонгүй бараг. Хэзээ хүртэл ингэж амьдрах юм? Хэндээ бид үнэ хэлэх юм? Хөлсөө туслаж олсон мөнгийг минь хүлээтэй хулгайгаар булаах юм. Хэзээ хүртэл ингэж амьдрах юм? Хэндээ бид үнэ хэлэх юм? Хөлсөө туслаж олсон мөнгийг минь хүлээтэй хулгайгаар булаах юм. Бигээ дурдаа таарсан мөнгө нь шунад сохорсон. Биднийг мужиж дуусахгүй байгаа нь гайхамшиг хорсон. Гэг хөлсөө урсаж хэдий хул нэрээр хураагаад хөсрийн мөрийн тавьдаг болсон бид болчихсон юм шиг лагаад далдаш нуусан хуурангуу гадаадад дардаг сувагтай даруухан дүрээр жүжиг тавихдаа үнэхээр авьяастай ард түмний зовлонгоор асаргаа имийг дамнасан сэхээтэн нэртэй самнуудын ёроолгүй саман дүрээсээ. Old school бол үнэн үг. Үнэн үг бол хэзээ ч унтардаггүй. Бидний хоолой хэзээ зогсохгүй. Мөнхөх муу муухай хэлэчилсэн байх болно. Old school бол Old school бол Old school бол. Хэзээ хүртэл ингэж амьдрах юм? Хэндээ бид үнэ хэлэх юм? Хөлсөө туслаж олсон мөнгийг минь.